Ерөнхийлөгчийн хэлэлцээлт 2100 хөтөлбөр төндсөн ихний 428 хүүхэд шалглалаа. Тэтгэлэг төндсөн хүүхдүүд нэг жил ерөнхий эрдэм болон хэлний бэлтгэл суралцсан цаашид шалгалт өгч дэлхийн ихтэй сургуулиудад 100% үнэ төлбөргүй суралцах юма. Энэ талаарх мэдээллийг хүргэхээр өнөөдөр ерөнхийлөгчийн хамгийн газраас хэвлийг зарлалаа. Юрэгэлэгч илгээлт 2100 хөтөлбөрт 330 сум нийслэлийн хороодоос тус бүр нэг шилдэг сурагчийг шалгаруулна. Сум хороноос математик болон гадаад хэлний эсэлтийн өрхийг шалгалтын оноогоор нь тэргуулсан сүүлийн 3 жил харьяа сургуультад суралцсан хүүхдөд тэтгэлэг тамаглах боломжлон хангаж байна. Тэтгэлэгт тэнцэн сурагчид сайн дурын үндсэн дээр хамрагдаж цахимаар бүртгүүлж хүсэлтээ баталгаажуулах юм а. Хин TOEFL-ийн шалгалт одаилцсан шалгалтуудыг хамгийн өндрөөг нь одоо тэр бол ингээд өрмөлгөгдсөн сургуулиудад явах эрх нэгтэн гэсэн үг. А гэхдээ ямар нэгэн хөөхд үлдэхгүй, үлдэж часахгүй. Үндсэндээ бол энэ 501 хөөхд бол 501 гуйлээ дэлхийн ихтэй сургууль, төргөөх ихтэй сургуулиудад одоо суралцах энэ боломж нэгдэж байна гэж ойлгож болно. Жилд дундчаар 1200 гаруй хүүхэд засгийн газар хоорондын тэтгэлгээр гадаа төв ихтэй сургуулиудад суралцдаг. Үүний 1100 орчим нь нийслэлийн хүүхдүүд байдаг байна. Харин одоо алслагдсан сум хорооны шилдэг сурагчид тэтгэлэгт амрагдах боломжтой боллоо гэж Ерөнхийлөгчийн тамгын газраас мэдээллээ. Тэтгэлгийг үнэн зөв шалруулахын тулд Боловсролын үнэлгээний төв, аймаг нийслэлийн боловсролын газар, Хөндлөнгiin боловсролын төрийн бос байгууллагууд хамтран ажиллаж байна бослон үндлийн төвийн мэдээллийн систем дотор байгаа. Тэндээс л шүүгээд автомаtaa гаргаж ирж байгаа зүйл. А энийг бол бид нэр аймаг нийслэлийн бослон газруудад альжулж байгаа. Дараа жил бастай хааллах болно. Тэгэхээр энэ удаагийн их төгслийг ингээд зарлаад олон нийтэд илүү их мэдээл хүрөх тусам дараа жилийн хүмүүс бэлдэж эхэлж байгаа. Тухайн сум хорондоо би энэ сургалт боломжтой. Хөрөвлөлт уус дайра уралтуулдаг байсан бол яг ижил нөхцөлөөр уралдуулсан суралцж байгаа хүмүүс донд уралтуулхад нэг хүн хүмүүс бүгд бидэнд боломж байгаа мгийд өнөөдрөөс бэлдэж эхэлж байгаа. Тэтгэлэг тэнцвэн хүүхдүүд хилний бэлтгэлээс гадна харилцааны чадвар, албан бичгийн чадвар, суралцэх орны соёл, нийгмийн хариуцлагад суралцана. Мөн өөрийн хүссэн мэрэгжлэр болон Монгол улсад ирэлттэй хамгийн хэрэгцээтэй мэрэгжлэр гадаад ихтээс сургуулиудад суралцах юма. 100 жилийн түүхтэй Монгол орны